3 0 5 0. Ширээн дээр ажиглалт хийгээгүй байхгүй. Нөгөө хоёр нь болохоор тийм, тэгээд тэр нь илүү гарчихсан, бараг 300 г юу пиво бараг шилэндээ үлдчихсэн байгаа байхгүй. За, 45 дугаартайгийн хувьд одоо сүүлийн 10 секундэд энэ маань бас нэлээд их байх шиг байна л да. Юун дээр алдчих вэ? Одоо тэр баррел дээр алдчих вэ? Эсвэл жоохон сандарч уу? Эсвэл нэг пиво маань одоо тээвэрлэлтийн жоохон хөөс мөөс тийм байна уу? Грамыг нь анзааралгүйгээр хийцэн л байна л да. Зөрүүлсэн байна гэж мөн үү? Тийм. Одоо тэгэхээр чи 33-ын бокаланда тий 0.5 хийцэн юм уу? Тийм л юм шиг байна. Тэр жоохон анзаарахгүй хандцсан байна тий. Хундагандаа тий. За. За. За, энд 02 дугаартай оролцогч бас нэг тайлбар хийлээ гэж байна. Зүгээр бид нар нөгөө нэг зүгээр ингээд нэг ажилладаг учраас нөгөө нэг бид нарыг зүгээр пиво ингэж ингэж хий тэгж хий гэсэн нөгөө нэг юм сурж байгаагүй. Тэгээд би зүгээр таны нэвтрүүлгийн дараа зүгээр та надад заагаад өгч болох уу гэж хэлмээр байлаа. Мөнгө төлнө шүү. Оюуны өмчийг үү? Тэгээ бид Оюуны өмчийг гэж мөнгө төлж байгаа. Гэхдээ зааж өгнө та нар. Тийм, манай Монголын түвшинд болохоор зэрэг тийм их мэргэжлийн тийм гоё бүгдийг ингээд уямсаал болгочихдог тийм сургалтын төв ховор шүү дээ. Тэгэхээр энэ тэмцээнд орсноор бол их зүйлийг сурч авч байгаа байх тий. Баярлалаа. За, баярлалаа. За, дараагийн тэмцээнд амжилт хүсье. Hey Зөвчөө Reality Show. Hey Зөвчөө Reality Show. За, тэгэхээр одоо гурав дахь шатандаа одоо шалгараад орж ирсэн та гуравт бас баяр хүргэе. Бас тий бас нэг даваануудыг бас амжилттай давж штэ тий. Нийтдээ одоо 6 шалгуурыг бид нар давчаад. Тэгээ сая одоо 3 дахь шатны эхний шалгаруулалт одоо нэг пив бокал руу хийх байлаа штэ. Богино хугацаанд 20 секундэд хоёр шилтэй пивийг одоо кружка тэр хундаганд нь хийх тэр хэр хугацаа нь богино санагдав эсвэл одоо ямар сэтгэгдэл төрсөн бэ? Одоо энэ даалгавар бол гэнэтийн бөгөөд аймар тийм их хурц шаардсан. Бид нар бол ажил дээр болохоор зэрэг нэг их тийм хүнийг ингээд секунд харж мараад байдаг болохоор пиво ингээд аймар тийм хугацаа нь аймар богинохон санагдлаа. Тэгээ шилтэй пивнаасаа яг нөгөө гөрүүшний ханыг дагуулж хийх хэрэгтэй байхгүй. Хан дагуулад хөөсрөлгүй хийх хэрэгтэй тийм. Хан дагуулахлаар яа дээ? Хөөсөрдөг байхгүй пив нь өөрөө. Яг ингээ дээрээс нь ингээ хийчих юм бол пар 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 гэж тэр чинь хөөсрөө гараад ирж байгаа байхгүй. Тийм, шууд сагаа гардаг. Тийм учраас нөгөө заавал тийм стандартын дагуу ханыг дагуулаад зөөлхөн хийх хэрэгтэй байхгүй. Гэнэтийн шалгалт л да. Сая тэгээ 033 052 нэг андуураад хийсэн шүү дээ. Нэгэнд нь одоо бүр илүү үрээд гараад тэ нөгөөхөд нь дутаад тэ. Тэр дээр яагаад жоохон сандарч байна? Жоохон биеэрээ сандарснаас болоод. За, та гуравтаа амжилт хүсье. Дараа шатандаа бүгдээрээ амжилттай оролцсон шүү дээ. За. Hey Зөвчөө Reality Show. Hey Зөвчөө Reality Show. 3 дугаар шатны эхний шалгаруулалтанд орох ёстой. За, тэгэхээр дүрмийг танилцуулъя. Хамгийн богино хугацаанд энэ хоёр пивийг уусан нь одоо шууд ялагчаар тодрох ёстой байгаа. Баярлаад нэг үү юу? Тэр баярлаад шүү. Үгүй. За, энэ бол нарийн. Тэгэхээр энд одоо 0.5 0.33 мл-ийн хоёр шар айраг байгааг харж байгаа бах тий. Энд мөн 0.33 0.5-ын ийм шилийн эдлүүд байна. Тэгэхээр одоо энд хөөсрүүлгүүгээр, гадуур нь асгалгүйгээр, лонхонд шар айраг үлдээлгүйгээр 20 секундэд хийх нь шүү дээ, ойлгомжтой юу? Багтаж хийх ёстой. Хоёуланг нь. За, цаг явлаа. Цаг.